어디쯤 보았으면 어떻게입니까? 그러고 뭐. 수수이지. 야, 출세시. 왜 저쪽 저쪽 거지대? 그래. 이게 맞출시대시. Сасны юм уу одоо зоолгохоос өмнө сайн амлчаад ирэгээ. Одоо дөрв татж ирэх юм уу? Төвөө тэндээ ханаар хэлтэж ой. Энд тийм камер суулгасан байгаа хэн идэх юм? Яриа өрөөг сонсоо сууч явъя. Яа. Хайх шиг болгоё. За за за. Хууй. Гэтэ ямар бод учраас. Садам уу гаст. Садан штэ. Ацэ бод юм бисэн бол устаасаа. Эсвэл садан штэ. За. Яг их та би ч үгүй. Йоо, я. Мууны тусаа гэж хэлж залах чинь наад юм гэж. Яа, уучлаарай мууны хөтөх. Байна. За, сагаа илгээж гин үү. Эхдэрүү цай нь үү? За, бид нар цанаа зоолтгоо. Нааша цар шингээ санаа зоолтгоо гэж байна. Цар шиний бэлтгэл бүх юм билэн хангалттай байгаа. Билэг авсан. Аа. Гур өргөндөө билэг авсан уу? Хамсу. Аа. Гүүг одоо сонтраг баярлаа. Баярлаа энэ. Орой тос. Аа да өөрс. За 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 за. Өнөрт дамжиж ирэх юм шүү дээ. Энэ жил ч гуруулаа харин ээ гайгүй байна ажил. Нотлын ялаа, хоёулаа махиг өгөө. Компани байгуулсан юм яа гэхэд сар шинийн хүмүүс алга болчихсон юм шүү дээ. Нотлын бид компани энэ жил нэрээ багхгүй. Үгүй та бохгүй юу. Үр яваа. Энд чи яваад байна сир. Ээ. Ийм байхгүй бэлээ. Бано! Бано! А чи өшөө ялтаа дансанд мөнгө хийсэн үү? А? Амглан яаж вэ? Амглан юм баригаад. Дажгүй наа. Окей. Өчи зайсан яасан? А? Чи зайсан гэр унаа хурш явуулгалтаа. Чи хамгаалт явуулдаа. Наа чи хадлаг өртөл яах вэ? Дажгүй хүүхдээ тоглоом биш үү? Хөө би яа гэвэл би объектын дээр л үү тий. Ярам гэмэр гэдэг дэр. Вах вах гоо энэ гэдэг нэг далжгсан юмуд юу ч байхгүй ямар ч ашиг орлого байхгүй тээ харт юу ягаад чи интернет хэн гэрээ хийсэн өдрийн норм норматив биелүүлэлттэй хэн гэрээ хийж хариулсан би алтан тооцсон шууш танартай шүү алтан тооцсон шүү сезон нь юу өсө 5 өдөр чи 1 2 3 4 5 гэдээ дуусчих واخгүй энэ дээр л компани хөлдөрөө босчих чадвал чадна чадахгүй чадахгүй واخгүй тээ стратеги бодлого бодсон чинь ач холбогдлоо бодсон чинь би эдгэрт яаж вэ? Компани яаж вэ? Хувцсалж байна, ундалж байна. Төч бэлгэсэлт уу тор бүгдийг өгч штэ. Үгүй юугаар тутаас гэж хэлэх гэж байна. Болохгүй штэ. Харин тийм үү? Харин тийм. Бааа, гоо би тэр бол би хэлэрч мэдсэн мэдэн зав. Өш би таарах та тооцоо бодсон зав. Штэ. Хогчил. Өш. Эсвэл юу их. Би тооцоо бодно мэдөө. Өгсөн. Андр өгсөндө өрөвдөлтөө цараа гаргаад байгаа. Тагтаа юм байна. Сэхлээ, хэмэл явуудаад дэжтэй. Битээ димий донгос. Хямрал бидэрт нөхөрхгүй мэдв. Хямралын эсрэг хамтдаа гэж энэ компани тамга зэмгэ авсан мэдв. Чи надтай бас суудлуул ажиллах гэдэг нь чи тий. Битээ димий донгос чи чадахгүй. Чи танаар санаа оноо бүгд хэлээрэ дуугараа. Тэгвгүй шүү. Би чамтай харах юм жаа мэдв. Бүлгүүдэн шийч. Үгүй чи нас ямар яриад байна нэ? Уу чи юм хүү? Хүүгээ минь яаж хүнд юу болгож өргөдөг хөхтөө? Ий мутаа нь хөхтөд талтай. Талтай. Таванда. Бидэг болчихдог. Айлгчдаг. Буу зэргүүлээ. Таам усанад буу зэргүүлж байлын бууз хүлээж судах хинбэ танаар. Гэс бэлгээ авал гарах бодох бодох нь үстэ. Би танарт сургалт хийсэн юм эсвэл би дамжаан дээр би яаж яасан? Өрөвдөлтөө царай гаргаа гэж би таасан юм эсвэл. Тэр ширэк юм кино гүзүүлээ юм эсвэл ширэк юм уурш ингээд ийм юм өрөвдөл дамжаан дээр цааж явах тэр их хэрэгжүүлэхгүй юм уу? Энэ нөхөр ер надтай их судал болацтай байгаа нөхөр юм аа. Наа түрүүн чинь юу төмбөгөөд байгаа байх шүү. Ади хараа юу шүү. Ади. Охоорхи. Хоо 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 хийрээ. Байгуулгын хэд хөрөнгөөс шамшигдуул нэг нэ чи.
За би чамаг ястаа ажиллаас гална мэдв. Би чамдэр би акт чинь мэдв. Чи хөдөлмөрийн хамтран ажиллах гэрээнийхээ 3-5-ын залтыг чинь мэдв чи. Чи мэдхгүй л дээ би чиг үсгэн мэдхгүй юм чи. Ажиллаас алах хамт олон дуурач. Хамт олон дуурач. Халыг гэсэн гараа өргөцгөө. Охин ингээ хата ажиллаас алах гэж байгаа. Аль байгуулгын эд хөрөнгө чи хураалгах чинь. Аль өгөх гэж байна. Та настай. Мосын ажиллаас авч юм дөө. Чимиг байцха. Зайсангийн мэргэд ярь чи. Баано. За яаж вэ? Юу гэж байгаа юм бэ? Наа зайсангийн мэргэд чинь өстө манай сайлын өнөө байсан шүү дээ. Тааш. Таанаас чинь шархан өгөх байсан шүү дээ. Юу гэрэ? Хаус надаа хаалгад ялах байна. Секрутын оруулах гоно урагшгүй. За яхав би таарта тооцоо бодно. Хоосон гуя ганцглаад ирвэ та нар. Усны шууд халуун орнорго нүцгэчгүй. Муса юмуд. Наанаас бод манай байгуул хаалга барих үүтэй. Та яхав. Таарта би тооцоо бодо. Давайч. Барьтаа эргээд би задга амгалангийн барьгаад давхар дуудлага орж ирдэг. За яаж ч миний хүмүүс. За. 10 хүүхдээ тэгээ би одоо энэ ярмгийн баргадыг буулглаа. Эдрийг дагуулад чи. 10 хүүхд гэж байна. 1 2 3 4 5. Ажилтаа хатгцсан биз дээ. Тэ мэ? 6 7 8 9 10. Хөш. Чи гэрээг рүү шлэхөө. Чамаг яг нэг удаа хар юм дөө. Өрөөгөө хэлцгээе. Шилтэр бичээ. Шилтэр аа. За 11 үл явцгаая. За наадхуд а го ин яг бай 481 30 жил байна. Энэ их 2 оног гуцлаа. Энэ их жаар өнөөдөр өрөөнөөс хоол аман сөгөөд ядрах бах. Тэр цагтны бодор. За би тэрийг санаа ажил дээр санаа авчи. Би даагтаад авчи. Таид наадхуд омжаад бацгаа бол мэдөө. Баарын. Орч яха. О хаан юм та? 19 дэх гудамжны 481 гээд ирчлээ. Хаан. Яг ч анх нүдэн дээр. Үүдэн дээр тий айга шинэх юм. За хоёул яриад дээр та. Хоёул яриад исэн биз дээ. Сайн байна уу? Сайн байна уу? За. Аа за. Амар байна. Яа сайхан зоолоо. Байна уу? Амар сайн уу? Амар сайн. Уучлаарай. Аа би танд байсан юм. Гэр ийдсэн би юм. Аа юу вэ нүгөө? Гэс салгат. Нөхөд за яа чи ингэ яг гол ажил гараа. Загвал ажил гараа. Аа. Загын дагав ирсэн. За. Та чинь бас нэг хүүхдүүдээ бэлэг цоглуулдаг хүүхдүүд төрөөсөлт юм биш үү? Бага бага. Тий. Бид хүүхдээд байгаа. 3. 3 хүүхд. 3 байх болох уу? За болно аа. 3 байх бол. Хамгийн гол нь тэр 3 хүүхд чинь найдвартай сайн бэлгээ цоглуулж өгнө үү? Үгүй тэр талаар санаа зовлоо. Дамжаа юу бүх юм төгссөн хүүхдүүд юм уу? Сургалт дамжаа төгссөн мэрэгчлэн хүүхдүүд. Одоо тэнд байна да. Тэр нэг жиг класаас ооц. Жиг класаас. Тэрний наадтай нэг юу гэж 200? 200? Наадлах нь 200. Тэгээд 200 биш. 200-ийн наадлын тэр цанцгцэн бүрүүсдэр байгаа зэ. За аюулгүй ажиллагааг нь бүгдийн дааш тий. Гэрийн дээр засна зэрэг зэ. Тэгэхээр бас танаас нэг юм тодруулах гэдэг юм даа. Олон дэр хүүхдүүд чи яаж цалинчтэй? Өө олсон орлого 10. Одоо их амарх уу? За. Одоо 8 ширхтээ цайны бичи олж ирлээ штий. За. Ерөөсө тэр юу юм бэ? Тэрний 10% нь хэд юм бэ? Хоогод. Оо энэ чи юу гэсэн нэг ширхэг л ахна биш үү? Нэг ширхэг ч нэг юм уу? Цэг нь үү? За амжилт бишээ даа. За баярлалаа. За баярлалаа. За зүгээр арайлцээ. Баяртай. Баяртай. Сайн шил дээр гинэ. Охо. Ача бид өнөд ирчих. За, тас сосго. Хөл. Түр аа.
Яасан би? Харин ээжигээ эмээтэй тоглох гэдэг нь. Оч өлдөө орой аав гэсэн мэдээд байлаа дээ. Ясантай л байлаа. Өө чи ямар сони юм бэ? Миний бэлгэнүүд аваад л да. Хурдлаа. Өө чи ямар сони гав. Өмнө яах юм бэ? Ах юм уу? Тэгэж. Өө чи ямар сони гав. Баа. Өө чи хот бааж өөрөө аваа л дээ. Өө бааж алта. Өө чихээр тасгүй бол заяа одоо хөтл бүр сорим мэдгээд явчих. Тэгэд ашиг орлог олсон юм уу? Лагвэ тэгээ хөлдсөн чихтэй гээд байдаг чихтэй даахгүй. Бид тэр хөлдсөн чих гэсэн шаарах биш. Энд нэг фэйсбүүкэр нэг ийм юм яваад байна. Одоо манайхаа чинь харцны усан дор нэг их тоншилдэг байна. Тийм сайн. Энд дээр тэгсэн чинь их гоё их одоо таарав. Энд хүмүүс харцны усан дор заяа. За харъя. За дэжлэрэв. Сайн уу? Бид бүхэн энэ туулгын эрэг дээрээс та бүхэндээ сурчлага хүргэж байна. А монголчууд бид бүхэн өвлийн улиралд харцны усан дарах нь эрүүл мэндэд тун сайн гэж ярилцдаг билээ. Гисэн хэдиж сүүлийн үед энэ явдал маань хитрхи туушширч хөгшин залуу жирэмсэн их хүүхэдгээд хөлдөө болгон энэ усанд орж байгаа маа. А нарийн учрын мэдлгүйгээр ороод эннээс босон сөрөг үр дагавар гараад байгааг та бүхэндээ сурчлах гэж байна. Ингээд бодит явдал дээр оо наашаа тийм дэг юм байна. Сайн уу? Зүгээр ахын. Юу амраад? Зүгээр зүгээр энэ телевизээс явж байгаа маа хаа. Та хардсны усанд орж явна уу? Нараал үстэй юу зүртэй нар аргач зүгээр хардсны усанд орж болдгоо юу? Юу хаад байгаа маа? Зүгээрээ зүгээр орж болно аа. Танаас зүгээр яриа авах гэсэн юм аа. Хардсны усанд орох хэрэг байна. Сайн штэ. Тий би энэ дээр арчиад авах хэрэгтэй штэ. Тийм штэ. Одоо харилаа гав зүгээр олчих дөхөө. За тий тий. Баринд очих амраа да. Танаа байр хаа нэ ганцаар явж чадах уу? Эмлэг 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 очил сайхан туслаа залуу нь тийм биз дээ айлс одоо гэдэг зургтаар бас гаргаж байгаа намайг бас голомжлоод яамд маар үл мэндэ яамд сайд нарт хэлэхтэй энэ муу эдгээ бас хайрлаа амьддаа би энэ хайрлаа массаж засаж тгийж өгөлдөө бид нарт тийм биз дээ тийм үйлчлэг аммаар байна шүү дээ эмлэг байгууллагаас уу тийггүй яг мэдээс тийм биз дээ сагын цагтаа бид гар дээр үйлсэн шүү дээ халтаа гарт эмчлэрийн гар дээр очиход хүчлэр гэж байгаа агаараа амгалан тав амарч гэсэн чи дэргэд хаалгаа ирсэнд аамир хүүе та тэгэд хаалгааны өрөөнд амар тийм үү би хэлсэн хаалтын шүү танаар гарч өөр өрөөнд тийгээд одоо тос тос нэг өрөөнд цагаан амруулах хэрэгтэй бид нэр чинь тийм юм зү өдөрнөөс хад нах нэг мэнчлэгэд төвшөлдж идгөө саа тийм нэг хөх би сонлогч өхөсөө байдагч танд байраалла Яаж баймнад оо? За баярлаа. Сайн байна уу? Хүүши. Хүү за сайн байна уу? Хүү юу вэ? Чи зургатар арах юм уу? Харин тийм ярил. Оо за за за. Та хүл хүндтэй ээж харцны усанд орж болж байгаа юм уу? Гүй харин энэ ч одоо хүний бид маш сайн гэхэр нь л одоо тэгэл хүрээд ирлээ шүү дээ. Энэгүй дөрөв манайхын ч одоо ингээл цоглогал хийж шүү дээ. Харин тийм байна л да. Энэ би урагт бол гайгүй юм. Сүргэнэл байхгүй юу? Маань өнө бриллиант интернетийн захирал үүдэг да. Тэдэр маань харин харцны усанд оролцох ачтай тустай сайн үр өвчин сайн гэхгүй юу да. Дээрс нь арьсыг чинь чангалын хөхий чинь чангалын гэхгүй юу да. Би одоо төрөх гэж байгаа юм чи. Би чинь нөгөө нэг өөрөө бас яг шигтгий захирал. Тий. Өнөөдөр марцнаас манай харийн тосмос бүтээгт өнөөдөр хямдарсан байгаа чи сар шинийн баярыг тохиолдуулаад. Захиалвал тий. Ингээ чи юу н захиал голоо явчих чи. Харцны усны талаар ярьж байгаа юм уу? Өө тий штэ яана. Зүгээр зүгээр энэ яг хүн болгон сайн сайн гэл би бас юугаар нь дутхгүй гэл одоо ингээл ороод явж гин. Би жоохон хүү мөн жоохон даарсан юм шиг дотор ингээл чичгнээлх шиг. Үгүй харин тийм ээ. За явж хаал. Явж хаал аарц марц цай болж. За тий тий. Харцны усны дарах гэл явж байгаа юм уу? Тий харцны дарах чи. Яса. Чамаа жоохон дарахд сайн гэж чи хаанаас сонссон? Гэхдээ ер нь тэгэл хүмүүс яж дээр чиг бам хууч өвдөнд нь сайн гэж хэлээ. Тэгэл ер нь айр жоохон даалт гэсэд на тэр даалт маарч жоохон буулгадгийг. Бичээх дараад нь гитэж байгаа яа л да. Энэ хүүхдээ аав нь уу та? Агүй гоо. Харцны усанд орох гэж байна уу? Би энэ хад ажилдаг хүн байна. Харцны усанд орох хэрэгтэй гэж бас хэтэрхий бас нэг тууширц гаргаад байна. Аваач аваач одоо очлоо байна. Аа яа юм бэ?
Энэ нөхөр л одоо хайр төрөнөөс цааш бүр дөрөв таварч байгаа хөөе. Гэлөөгөөч амарч аваад өглөө өглөө чи энэ дэр нэг бохирдом хоолоо задарчих. Тэгээ хоолоо задарчаад энэ үйлж хэсэл жаар нэг хүмүүс өөрснөө цаон гаргаад ич юм бэ. Орцсон гоох хөөе. Үгүй ээ тэгээ хамт биш юм уу? Үгүй энэ ч одоо ямар юм. Чотон болтош. Энэ хүмүүстэй хийдэл болохгүй юм уу? Чи нааш чи юу суулгач үү? Чи энэ одоо чиний бас биш шүү дээ. Бид нэг харцанд орж байгаа байхгүй юу? Би энэ хүн өөр ингээд бас харуулаад ах яг. Би юм ч биш байхгүй юу та? Би хардаа ингээд би хэлж байгаа байхгүй ингээд та нар ингээд буруу ингээд харцанд ороод байна. Буруу юмд ороод байна. Энд чи одоо ингээд ийм ийм учиртай ийм буруу ингээд өрөөсөө авахгүй байхгүй юу? Надад ч хардааш. Юу солиороод байгаа? Бити балаа юм яриад байгаа. Бид нэмар танаа гэрч очоод ямар танаа баантаа уусан тэмдэж байгаа шүү гэд. Шагнаад байгаа байхгүй юу? Яг энэ Цагаан станц яжуула айгүй гоё бүлээхэн харц байт юм байна. Замж цүм авсаа юм жил танай төрөхгүй. Хаслуус ус дахиад шумбнаа. Ямар мөх хөрч чи. Хүний биед яг сайн юм уу юу гэдгийг бас би бас сайн бас мэдэхгүй л. Сэтгэлсэн. Цаа их юм дэвтэж тээ. Яг байгаа байдлаас нь та бүхэн гарч байгаа үзье. Жилээд хүн болгон одоо ингэж яг үндс улс хуурийг мэдхгүйгээр ингэж тойшрч байгаа нь бас үнэлттэй юм гэж хэлмээр байна. Монголчуудаа тойшрохгүй амьдцгаа яг та бүхэнд өрөөлмөр байна. Тойшрснаас болоод ямар нэгэн алдаа эндэгдэл гарах баха. Энэ бүгдийг сэрэмжлүүлж бодов. Ээ тэг заах хүн гişүн гişт. Гişүн бас ордыг байна шээ. Гү болохгүй болохгүй цаашаа. Гү яриа авчилдаг. Гү болохгүй болохгүй цаашаа энэ чи яа. Ааши болоо. За гişүн гişүн бичиж болтгоо. За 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 за. Юу яах вэ? Тост их жойлог газ нэг харсан дараа гарчих юм. Болох юм уу? Наа чи одоо сая бохир мохир гэдэг дараа юм уу? Утааг ярьж явахгүй юу? Хардаа харамлаад байгаасаа түрүүнээс ош. Яв яах вэ? Тийм юм уу? Тийм ээ. Оо, хинчээ шууд хуцаа тавиад болчих. Оо, ингээд тавьчих чинь. Хөдлөх зурглаач ойд яваад очих юм. Камер юу таа. Тосаагад тайлбарлаад байгаа хэвчээ. Йоо, яач моосч чи одоо? Ууд тогсвол яах юм гэж бодог. Онгорх байсан юм аа. Хөөе. Гал өвл өгөөч. Яах нь вэ? Мөрөө гаргая. Ба? Миний тами өрөөч бид өнөөдрийг үгүй жаргаж идэ. Өнөөдөр гэх юм лөө. Гэе өнөөдөр чи Азийх маргааш Монголыг өхгүй юу? Аль альныхаар л мөрөө гаргаж ирсэн дээр. Ер нь хашир байсан дээр ш. Наа куртнаа дайнд шишкам. Эй. За баярлаа. Мөрөө гарнаа. Хаадаа жаагаар. Манай хөрс нэр аймар санаатай дээр чи хэдэн удаа мөрөө гаргаж ирэв? Бараг шинэ жилээр бараг мөрөө гаргадаг хөө. Бараг. Нэгийг гэсэн. Эндэлч их санаа. Гэрийнх нь мөрөө гарахгүй. Энэ юм чи ганцаархна. Гэрийнхээ хүмүүсийн хувцас нөмсөд гацаа гаргаж ирсэн гэж. Өөх өөрхи. Хувцсууд нь өмсөөд үү? Тийм. Хүн солиод энэ. Өштүүд боруулаа гарь. Хүн юм уу дөрлцгээ л даа л даа гараас даа. Мөн тэнийн боцоцсон. Хогос аваад. Гэс гацаж өгч. Тан гэсэн мөр гаргана гэж явчих. За. За. Махгүй л чинь тэнцгэр яд гүлээ. Итгэлтэй сайхан байна. Өөрөө илүү гарахар чинь жигтэй хувцас. Оо хоёр. Оо. Наашла тай. Яа. Энд яста гоё юм бачна наашла. За. Тэгэх юм уу? Дош энэ нэг өөрийн хамтлааны бууд жигэлсэн дээр өгөх. Бай тэри гара. Манай гарны сесацууд. Бидний өдөр чинь мөр гардаг юм уу? Манай өөр шивчтэй. Нэг хашир юм байгаа манай. Хүүхэ хамрах гараа. Баруунэрэг цаа болчихлаа. За. Бас манай мисс гараад ирсэн юм чинь. Өөрийгөө чинь жагтай. Өөрийг гараа хара. Йоо. Яа завгөр өмсгч чад та яа завгрынхаа тайз дээр явж байгаа юм чи бас мөрөө гар. Тангуу өөний өхөл хавар намар гэж өмсгч доо гэж тав. За за тэр юу лээ? Мөрөө гарах, мөр гаргах. Энд яаж байгаа юм бэ? Орон дээр утгатай баг ингэж өгсөн. Наад найдвартай. Аа, хартай. Аа, ингэж хартай. Аа, зүгээр. Яа, наа нэ.
Амхнаата цагийн дараа гарах ш. Энэ манайх нэрээ мөрийг арай дэндүү гаргаад байна. Энэ бас зөөвч гарах хэрэгтэй. Тийм ээ, тэгжээч энэ ирэх жилийнхаа бас өнг төрх зүг чигээ олох хэрэгтэй. Тэг чи одоо юу мэдэхгүй тийм ээ. Буруу гаргаад, дөнгөж гаргаад. Тэр чанцлын нэг яа. Хар хэрэг шүрдэн доо. Бүгд модон дээр суусан. Гэл өчигдөр өглөөл байсан. Бас өнөөдөр би дүнд мөрөө гаргаад л амжиж. Хаа, мод цаваагаар шин дээр гараа суутгач. Өчиг углаа хийчих юм тий. Гайгүй. Энэ ачууд нэрээ суутсан дээр. Гүйд бас матаарлах шоу юм шиг бас уурн үз байгаа юм даа. Өнөөдөр чи бол битүүн байгаа юм шүү дээ. Цаас хоос юу чи тагаасан уу? Намаа яа мөн бидэд өгсөн. Цагдаа шаатаж. Фай, нэр мэр сүртэй байж. Дуутаа нөхөрсөн 1.5 жил аа. Нэрээ ажиллах юм байж шүү. Төрсөн үстэй. Тэгэхгүй яа. Би тус шиг гэдэг. Нэр яа мөн сүртэй байж. Дуутаа нөхөрсөн 1.5 жил. Аа. Яагаад энэ тухай хэлэхгүй юм бэ? Хурд яваад суух гэдэг нь шиг байна. Үтэн цагаан дооч. Йоо йоо. Чи мондөг дуулчих шив. Өс төгтөө юу юм бэ? Хүн жоох баг өнгө үзэгч жоо цоох нүг. Аа. Хүн жоох цоох нүг. Аа. Түүний өдрөг гэдэг нь айгүй юм шүү. Тунт хайртай монголчууд та бүхэндээ мэхийн ясал ёо. Баярлалаа, баярлалаа. Миний үнэнч үзэгч Сэнгүүд та бүхэндээ мэхийн ясад яа. Ирэх жил энэ цагта энэ өдрөө энэ өргөнд иргэн уулзцгаая. Баярлалаа та бүхэндээ. Баярлалаа. За, уулзъя. Баярлалаа. Хасгаа хас дэ. Цагт үнэхээр гайхалтай. Үзэгчд ямар аавар гой хүлээж авч байна таа гараа тий. А гоё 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 гоё. Гоё олсон. Баяр үргэж ичтэй. Баяр үргэж ичтэй. Чи баярлалаа минь. Хүн жоохон баг. Харин тийм ээ үзэгч жоохон таарав байлаа. Гэтэ яг би зүгээр тоглолт гоё болж байгаа юм чи тий. Тийм ээ тий. Их чараа. Өдрөө л харин буруу сонгочлаа даа. Аа стоп чи шүний 2-2 тоглолдог гэхээр битүүнд урд нь амьдандаа гарч байгаа санаатай. Битүүнд авчихгүй юу? Гэтэ яг би зүгээр. Эй хавар. Мэн байраа чахан өгнө. Хүү, тэгж болохгүй шиг чи дахиад айгууд буруу барагдаг гэх чи тааш. Одоо чи тэгвэл мэн байраа чи мэддэг амт байхгүй болсон. Бас буруу сонгоо. Мэд үзгүй шүү. Тэ? Та дахиад шатх нэм битгий тэгэрэй. Октоврын байраа. Сумална. Гурванд өрлөг явална заая. За, бака. Эх чи нар чи хаалаа өндөг мөндөг өгөхгүй. За, баяртай байх. Баяртай. За. Цаглог юм оо. Дундлын дуу ямар гоё вэ? Яг хоёр жил үзэх юм уу? Яваа. Маний өднөх. Иш хөрхтө ядарсан юм бол тоо. Гүйч яснаттай л. Тоо аль адилхан үнийг төрөхөд. Цаарах. Цаг тапмаа руу маань яднах бүр юм болох хэрэг. За. Цахан шиллээр яг. Ястаа өргөөглөх залуу.
цаа тоглолт гоё боллоо. Яах вэ? Өөч чи яач? Яач? Өө нэг ядарсан юм байж. Өрөвдөө та гарна юу ачлаа. Тэгээ 5000 долларыг өгчлөө. Юу ямар хуй? Ээ гойл гойж байгаа юм бохгүй. Аа. Нүд амар. Ямар ч юм хиймэр сүлд цог золбоо алга. Нүд бүр гал нь болсон. Саний юм да. Яа. Мангар атлах. Энтэй. Барьди. Замсан. Харц ээжээс очихсан. Чи ч юурын өөрөө бас тэгж байгаа нийтлэг царайтай хүн штэ. Тийм дээ. Тэнгүүтээ аюу ячлаа. Яг сар сэний өмнө дүнд бас бас үнд өглөг өгөөд буян болчлаа яа. Зөв зөв ш. Өшин такси зогсохгүй нэ яг болох. Одоо шинэ цагаан сар ойртохоор одоо ингэ машин олдтохоо хэлчих юм уу те. Алах уу? Алах уу? Аа маний хөл өтөндөө. За алах алах. Баяр тасаа танаша. Чүр чүр. За зүр. За зүр. Аа ям хөл хөл хөл. За явууч та машин явууч. За зүр. Хаши чүр. За зогс зогсос бод бод бод. Эй та. Цагаан сараар цагаалтдгүй шинцгээгээрээ төвчөрхгүй, бүгдрхгүй. Түргэн шуугаа үлдчих шүү. Аа, хүмүүс боллоо цагаан сараар түргэн шуугаа ажиллаа амжуулаарай. Ошо, ошо. Бүгдрийг асуух байхгүй шүү. Манай хоцсооч. Йоо. Хачаа. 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 50% хямд явна. 2 гүн сохмод 3 гүн өнгө байха бонус энэ зам. Сүч сүч хоёроо сүч. Хөл өгдөө. Йоо. Йоо. Содор орлоо. За сүч яадаг яадаг унаа гэнэ энэ ч. Гэ та бодоод үзтээ. Шиний нэгэн боллоо. Өнөөдөр битүү. Тэ? Тэнгүүд нэгээс хоёр айлт л орох боломжтой. Бүгд бол төгжрөл надараа нэг унсаж байгаа болов. Өдөр шөнөнийг ойл 20-30 айлаа та нарыг авчиж золгуулна гэж бодлоо хаа. Цаасар болоод хүмүүс нэр янз бүрийн бодож олж байгаа шиг. Энэ үеч бол сүм ийж байгаа юм. Тэгэд горыг даах уу? Даах. Сочхоо. Сочхоо. Тийм үү. Өш бие багт юм аа чи. Нусур орч нусарш. Отаал нус уу? Аа нус уу? Гөгөлч гөгөлч. Саах хоёр гараа нэ. За хурд нь ороо. Энэ хэсэгт таарч. Таарч. Ааа! Я! Шоба. Сима. Эй, зас итгэв. Зас янз бүр урд явж ирдэг юм байна. Сайн юм байна. Гимэл харин жага. Пар тадмар юм байна да гэж. За баяртай. Сайн шүү. Сайн шүү нэрээ. Өглөө. Маргааш шүлтэн нэр өш. Хайр хэрэгтэй шүү. Уцаг маа. Өглөө та залгач. Оо. Нэр нь хост. За өнөр болж штэ тий. За өглөө 7 цагт энэ төрөл төр ирээ заа ёо. 2 3 айлэр орё. За за. Заа, заа, шил дээрээ. Заа, заа, шил дээрээ. Ямар юм бэ? Наадхан баярлаа. Баярлаа, янз бүр бодчих болж байна. Тийм ээ, үгүй ээ. Амраа, айгуу болж байна. Тийм ээ, зөв биш. Заа, заа, шил дээрээ, заа, шил дээрээ. Чи нүү миний дүндраа залгалтын мөнгө аваа нэгчээсэ. Юу хэрэг юу орцонд юу бизнес хийгдэн аа? Юу юм? Залгалтын мөнгө их чинь завж яана. Залгах мөнгө хэрэгтэй юм шиг шинэ мөнгө хэрэггүй юм уу? Өнөөд хаш бууцсан. Сонч ба зөрүүнд мөнгө авах юм уу? Чи чи тэгээ юунд итгэв? Тэгээ зүрх нэгдүр авч байгаа нэ 500. Хотоп юу та айл 100 төгрөгөөр барьц золгоод яах вэ? За пач та 100 төгрөгөөр айлд ороо золгочоор ч юм уу. Муухай юм би чи яасан. Хамаач гэдэг нь ямар амар. Гэхдээ мөнгөөр одоо мөнгөөр чи юу гэсэн үг бий гэж хэлээ. Би та нарын мөнгөийг ойртуулж өгч штэ та нар чи ямар айдтар ойртуулж өгч юм чи гэдэг. Хамар дээр хачин сони мэгтэй гэж хэвээр хачин сони бизнес болж олддог гэж хэлээ. Нэг хоёр гурав, нэг хоёр гурав таараа. Бас манаатай. Дэмчгийн дээшлэх юм гэдэг. Үнэтэй их ч боёнтай, боёнтай, боёнтай. Мөнгө аваа хичээсэй. Яа. Юу таа нуу. Амуу тоглох мөнгө бичсэн байна. Араа үлдээ. Тэг мөнгө мөнгөөр аавна гэхээр бас сайн сайн л байна. Өдөрний цаа тэг чи мөнгө угаагаад байгаа биш үү? Чи том мөнгөн дээр үл бүр цөм их юм биш үү? Мөнгө
юм. За. Би яах вэ? Ингээл жижиг хурхан бизнес юм гэлээ. Цаагуурч хүмүүс бол алчжина. Юу? Юу? Янз янзын бизнес хийдэг хүмүүс бас галцсан байх гоо. За юу чи? Ямар бизнес? Ингээч. За сайн байцгаана. Сайн байна. За манай компани зорж ирсэнд баярлалаа. Тэгээ манай компани нэр бол таа гарч ин тээ. Бүх баярыг бөөний үнэр гэсэн юм нэртэй юм өвлөгц компани байгаа. Тэгээ манай компани өөрөө бол заасан нөхөр амьдрал сайхан гэдэг юм байна тийм. Ер нь бол юлдаа манай компани зорилго бол яг уу айл гэр бүл албан байгууллагад одоо баяр ёстой хэрхэн яаж мөнгөөр хэмнэж тийм баг төсвөр баяраа гэмтгэлэх вэ гэдэг дээр зөвлөгөө өгдөг юм компани байж байгаа. Та хоёр маань юу гэдэг вэ? Бид хоёр би алтны магнат тавга. Тийм. Магнатын ихнэр баярма. Тийм. Гэтэл харин яг тийм сайн нэг шинэ уурхаа илрүүлээ. Тэгээд дээжсэн хувц хэлгцэн. За яах вэ? Тэгээд том компани усоо тэгээд цаан сарынхаа төсвийг хэмжих гэдэг юм. Гэхдээ харин тийм хэрэгч тийм. Юу нь бол жил болсон битээр хийдгүй байхгүй цагаасаа. Тэгээд энэ жил яалч хүн амьдны шахалтаар нэг цагаан сар хийх болчоод. За тийм бол хийх гээд байгаа. Гэхдээ яг хаа тэр болно бол хэмж болгоо яг хаа. Манай компани зөвлөгч байгаасаа л тэр байж байгаа юм чинь тийм. Энэ жолгой хагаас зөвлөгөө өгдөгөрөө л өгөн бид нэр. Тэгэхээр юу буудлын тал дээр одоо хэдэн зөвлөгөө өгөө те. Манай буудлын менежер Цэцгэн гэж манай менежер байгаа. Цэцгэн аваад байна. Сайн байцгаана уу? Сайн сайн. Энэ манай буудлын менежер Цэцгэн манай бас Сорин гэж менежертэй, Саран гэж менежертэй. Танай ер нь цаасрын буудлын төсөөр нь хэрэг босч байна. Аюу байна шүү. Өндөр хэрэг. 300 мянга. Тэ. Сарын цалин чаавастаа нэг тэрбум чөрөхгүй төрөхтэй юм болохоор тэгээд. Сарын ойлгох тэрбум. Тэгээ чавстаа хөтлөн дөө тэр хөрхгүй. Буудлын төсөв 300 мянга өндөр өгнө. Гэхдээ өндөр ийх юм яах гэвэл чи. Болно ба хэмж болно. 300 мянгаас хэмж ер нь 30 мянга хүртэл хэмжиж болдог л доо. Тэ. Тэгээ буудлын тал дээр ерөнхийдөө одоо жишээ нь ийм байж гэнэ л да. Энэ буудл байж гэнэ. Энэ буудл одоо нүнжиг гэдэг дэрэлтэй буудл. Энэ буудлыг бол цагаан сараар цөөхөн тоогоор хийнэ. Тэгээ энийг яг өөр босс дарга нар одоо нөлөө бүхий чухал болсон да тийм ээ. Бизнесийн төвшүүдтэй ч юм уу энэ буудлыг хэрэгдүүлчихдэг хөөхгүй. Энэ буудлын мань өөрөө босхо өртгөн болгоод нэг өндөр л да. Нэг буудл 70 төгрөгөөр босдаг юм. Тэ нэлээ чангалттай буудл. Жохон доошо 50 мэйв. Тэг болох байхаа. За дараагийн бууз одоо энэ бууз байна. Энэ бол одоо бэлхан гэдэг нэртэй бууз байна. Энийг бас л одоо төцөөхөн тоогоор бас хийдэг яг бууз хоорой. Энэ маань өөхөр ирсэн бууз. Оо. Тэг яг л нэг орсын орж ирсэн уусуудад нэг өөхөн бууз өгөхөд тэд чинь нэг 2 3 нэг идэл толгочдөг. Яа. Тэгээд дахиад бууз ирсэн иддэг байхгүй юу? Яг. Хатуудаа ичих байхгүй юу? Тэгээд бас бүртгэл бас таг бүр төр бас нэг бууз байна. За дараагийн бууз байна. Энэ дараагийн бууз бол одоо энэ одоо 2 дугаар гурлаа гэсэн юм хар бууз байна. Нэг буузны өртгөн бол 20 төгрөнд босдаг юм бууз. 20 төгрөний? Тэг 20 төгрөг хямдхан наадчихсан зүгээр юм чи тээ. Биш үү? Мөнжиг нь яг үгүй наад ич. Ог бууз бол бууз. Ог бууз хэрэггүй. Энэ эндээс. Хар бууз. Хамгийн хямдхан. Тэг 20-аас бас олныг авна шүү дээ. Бид нар жоохон хямдран нисдэг тээ. Одоо биелэг сэлдэв. Энэ сэлээ бол бууз өмдөө бол болохгүй юм. Байн шилдэг биш тээ. За бууз дээр талтар бол ерөнхийдөө юм байна. За манад бас дээрэс нь бас цагаан сараар эмээрийн түрээсийн үйлчлэг бас байж байгаа жишээ нэ. Хүн түрээслэн гэсэн үг маш. Тэгэхээр хүн биш эмээ. Эмээ буюу одоо юм ахын тастаа болсон ч цагаан сараар тухайн одоо түрээслэгч айлгийнхаа холрын их усрыг голонд түрэн багны босгож өгчдөг хөөхгүй. Яг холрын их усрууд ахмдууд дээр яваад хөөхгүй. За яаж? Уу бод. Хүмүүс орж ирэл ахмад дууд руу яриад том том мөнгөний хэлбэр дээр хамгийн түрүү ахмад дуудтай зарлагддаг. Тэгэхээр тэр орж ирсэн мөнгө маань танаа нэг бол гэсэн. Яг гоо эмэгтэй мэдээж одоо тодорхой ажил хийж байгаа учраас бас тэр золгосон мөнгөнийг 10% нь авдаг. Тэр эмэгтэй чинь тэр хүмүүс очиж золгох юм уу? Танд мэдгүй юу юм? Таадах юм хөшин бэ гэдэг одоо ингэ золгохгүй бол тэгээд шал эмэгтэй чинь өдрчөн суугаад хаалт өгөх юм. Ийм юм байгаа юм л та. Яг эмэгтэй томтлог маань бол одоо дүлийн эмээ байна. Хөөрхийн эмээ байж гэн, дуучин эмээ байж гэн. Дулгуртай байвж гин, бүжигчин байвж гин, царайлаг царай муутай юм төр бүрээд байгаа байхгүй. Тэгэхээр танад энэ тохиолдолд бол дүлийн юм өгч байгаа байхгүй. Юу юм бэ? Та чи хэн бэ лээ гэдэг дүлийн ирээл байж гин. Тэг биз. За энэ юм яаж байгаа юм бэ? Манай энэ. Аа миний хоо. За ард хэрэг. За баяртай. Чахила. Энэ гадаа байгаа эмэгнүүд чинь архтаа сууя гэдээ уруу татаа тагчсан байх тийм намаа. Мөнгө төр харгаагаад баримаа ийх гэдэг яах вэ? Даарос яаж хэлэх юм бэ? За арины ажлын байтны үеч бүтэд гэж хараа тань гэж яана. Чи чи хаяр явчих. За энэ бол манай төв
Түрээсээ юм энэ. Тэрнээсээ эдгэр маань одоо ахмадуудаа ажлын байртай болгоё гэдэг хөтөлбөрт өгсөн. Сертификат авахгүй мэрэгчлийн өндөр түвшинд ажиллах юм. Эмээнээр ажиллах шишээ нэ тээ. Энэ манай их шоуч юм яа гэдэг. Хамгийн их ажлын нээлттэй үзэн. Энэ мод манай одоо дууч юм, наргач юм яаж ажиллаж байна. Аа баа баа баа. За. Ой. Амар байна уу? Хараа. Гэцгэн ичнэ зүг сэрэл хөдөлгөөн байна. Да, байгаа юм шиг миний хүүхдээ. Амар байна уу миний ка? Сайхан шилжтэй нөө. Оо сайхан сайхан. Та сайхан шилжтэй. За гялала. За. Амар байна уу? Амар байна уу? Амдээ. Сайхан дэ сайхан шилжтэй нөө. Оо сайхан шилжтэй гялала. Миний хүүхдээ гүшиг хаадаа. Яах гисэ? Наашаарыг алгаараа яаж хаах. Миний хүүхдээ а цаха гүшиг татчих. Бичээд том өрөөрөө. Хөө хоёр хүү ороод ирлээ. Хаяо байн залууса мөнгө барай залгаараа уцаагүй нэг л утсан барай. Эй тавхай миний хүүхдээ. Гонжи хоолтын чинь юм гин өстэй. Үзүүлээд үзлээ юм өстэй. Дөрөв юм хатгий зэрэг хуурай жирэж байж байна. Чаа. Энэ манай энэ болохоор үргэлж дүлий юм. Хүмүүс орж ирээд юу ч ярьж ирсэн дээ яаж яаж хийсэн тэгэл дүлий цараад байгаа чинь. Амьдрал дээр дүлий биш сайн сонсон юм. Оо чүчилдэг байхгүй юу? Яа за. Энэ хөрөө шүү дээ. Энэ хөрөө шаргуу шүү дээ. Шаргал. Аа. Яг үүгээр талаагаар нэг эмээг сонгоч. Тэгээд эмээг чинь сууж аа хүмүүсийг урайланд оолч. За, нэмэтэйгээ залгая. Өндөр мөнгөндөө зэрлээ залгана гэж хүмүүс гол шахаад оолч. Яста мөнгө. Шаргал. Цаашдээ байх надаач. Хэрэгтэй үү гэж. Бид нэг гар их нийлнэ. За, амархан сайн байна өө эмээ. Хууе цаад хоош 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 Монголчууд бид ганц хөгшчүүдтэй хүндэтгэл үзүүлдэг баяр шүү дээ. Би одоо 20,000 төгрөгөөр залгахгүй бол өөр ямар мөнгөөр залгах вэ? 20,000-аас дээгүүр мөнгө байсмал тэрхүүр залгамаар байна юм ээ. За сайхан шинэ. За сайхан тахгүй минь. Амар байна уу? Амар байна уу? Луи нанд итгэр үний хөө. За 20,000-аа насыг аваарай. Яа энэ тийг. Амар байна уу? Ямар байна уу миний хөө амар байна уу? Сарчин сайхан шинжилж байна. Сайхан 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 юм байна. Сайхан шинжилж байна. Сарчин дээр сайхан шинжилж байна уу? Сайхан. Сайхан. За суулцгаа хүмүүсд минь суулцгаа. Ууц та манай миний хөө. Ураагүй. Та манай болтын одоо аль талынх нь буурав бэ? Хөнтөө сайхан өвөл боллоо миний хөө чиний хэлдгээр яг зөв. Гэ буура. Та манай болтын талын буура байл уу? Цэцгээгийн талын буура байл уу? Энэ авар сайхан болно аа миний хөө. Дүлийн шүү. Эй, дүлий, эмээ дүлий. Бетүүнэгэд. Хамгийн хямдхан юм байл нь гэлээ. Хамгийн хямдхан нь бэнь байл. Тэ. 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 Тэгээд өнөөдөр одоо хүм ирэх баг. Ямар гоё танай зүйтэй байна өнгөл миний юм чагнал. Сайхан. Чи шаач яваад залуудаа бас театрт жүжигч юм байсан гэж. Аа. За. Хамгийн юм. Тэр сая голын юм ээ тий. Хамтхан сонсон. Би жүч. Хамгийн хамтхан тий. За. Яста. Давай та. За. За. Миний бол зөв юм яг нэрэн тагцсан үсээ хоёр надад зүгээр чадахгүй юм шиг. Та дараагийн хүн нар бол кичвэ. Аа. За энэ чи арайч дэндээ биш. Монголчууд бид нар чинь жилдээ ганц төгөө хүмүүсийн баяр татвар гэж бас нэг өргөн дэлгэрэн сайхан гарч болно одоо энэ. Гэлдэг орчих. Орой орой орой. Тийм ба. Мөнгө бол мөнгө хуучин шин хамаагүй тэгээд золгоё. Орой. Мөнгө сонгохгүй мө? Вэ гүг. Нарийн дагцсан хогнууд үү гэсэн. Тэгээ тэг тэг тэг. Тэ хуучин мөнгөтэйгээ залгаараа чи. Тэгээ хүн чинь. Чим биш. Хурааш. Сайн тавигач. Хой. Хой.
За сайн байцгаана уу? Сайн. За сайн суцгаач яа уу? Яагаад миний хүүхдүүд ч одоо энэ цаа шинийхээ эдээ будаг ямар сайхан бэлдээ вэ? Ингэж бэлтнэ гэж ёстой зүудэлсэнгүй юм да тийм ээ үгүй. Тэгэхээр сайн байна шүү. Сайн бэлдсэн байна. За сайхан бэлдлээ. Цаагаан амтгаалсан уу? Сайхан сайхан. Цаанаа суцгаа миний хүүхдүүд. Сайн. Эх танаа чи бүр гоцлороо үнс бүр битүүрхэд бэлдэн болсон байж нэг юм. Сайн сайхан битүүрхээ. Орж ирсэн чим чимээгөө сонж ирсэн. Их сюрприз нэг хүмүүс юм аа. Ээж аваагийн ээж аваа юм ч гэжтэй. Би тэгэд ярилцж байгаа бас та уур сайхан бэлэг бэлдсэн. Бэлэг үгүй одоо. Нэг баймсаа. Аа. Энэ яа. Заа мэд. Хүүх. Хорон дотортой байл юм шттэ. Тэглгөө ялгаж хорон дотортой. Яа миний хорон дээл юм шттэ. Яа хорон дээл хийцэн дээ сайхан дээл байлаа. За. За. Үнэсэг дээл авч үзэгөө. Өөрөө л чагаа зүгээр. Ямар гоё юм бэ? За энэ тагаас за. За бай. Таагаан дээл. Маа хорон дээл. За ингэж миний хүүхдүүд маргааш өглөө шинийн нэгэмдийн өглөө энэ сайхан дээлнүүдээ өмсөө. За урхахын улаан нарнаа сайхан ухтдгийм шүү дээ. За тэгээд ирж байгаа хонин жилдээ элгээрээ инх амгалан төрлөөрөө төмөн амгалан бүгдээрээ юу сансан 9 цагаан хүсэлтэн сэтгэлчлэн бүтэх сайхан ерөөлийг талбая. За тэгээд сайхан битүүцгээе. Одоо сайхан амарцгаа, ээжчгээ ууцгаа. За. Аавтаа миний. Хатам бол. Энэ бооцыг хэн авлаа? Ага мохын мөхөй. Одоо цаг болгоод бүгдийг хэлж шүү манайга. За. За балагараа.